це от і щось. Моя фамілія Тимончик. Скати каже, чук ти хвій. Чук вони дідки. Чук і нікку садок вийде. Нікку чині можна дискути. А чині мене тако і хочуть. Ірше амбіста. А скрізь вони до хазаш за вогні. Так все дуже сарказ. І сніж хлопці, і всічки сніж. Таркаса, сніга, а что хочуть. А вас хлопці не хвій. Вон тада ірше не зігуть. Сніжі тихтит і скрій. Мин хунчук дейт кит хоит куте хоит ку иши хам атас хас ашах манай дисо хам дисо хам хотэ чот бүчэ мин хоти мүндө тахал ди ала атын үдү шүнгө бүчэ мин хос мүндө чэгэ ди болта хам миня зов хам чагар моя фамилия гам бол шуудын зов тахтал үрхээ шатаар мөчлөж явсан яг энэ үед чокиг хоёр тулалдаж байлаа. Чор хэлбэл тэр хоёр бахирлаж, тохирлож байв. Энэ тодорхой чом юунаас болсныг мэдчихээ. Чокигийнхэн шүтэнтний хайлтгийг авснаас болсон билүү эсвэл гэг чокигийнхэн гутлын тосны цагаан төмөр хайлтгийг авсан. Энэ хоёрын аль нэг шиг санагдав. Ахトゥ хоёр бие биеэ харилцааныг шааж аваад дахин зохих гэдэл хаалны цагаан хоол дугарахад сандран цагтлтоо билүү. Чокиг хоёр ээжигээ хэлээ гэж бодчээ. Ээж нь сонин замтай хүн гин. Хүүхдүүдээ залтахад уурлахчгүй, хараахчгүй, харин хоёуланаа нэг нэг өрөөнд оруулаад нэг юм уу эсвэл хоёр цаг байлгаж энэ хооронд цуг тоглуулдгүй байлаа. Нэг цаг гэдэг чинь чаг чаг гэхээр 60 минут болно. Харин хоёр цаг бол бүр ч удаан болно. Ахトゥ хоёр хорхон зур нулалсан арчаад хаалхан ойлголоо. Гэтэл ээж нь биш шуурн лууч захтал хүргэж иржээ. Энэ л аавд ирсэн захтал та. Яриангүй тийм. Аа одоогүй ирэх гэж тэр хоёр баярлан хөөртэй ялснаа. Тэр хоёр баярлангаа үйлдэж зовчиж хурштэй буудан дээрээ дэвхрэн буу. Москва хэдийгээр хамгийн сайхан хот боловч эцэг нь бүхэл бүтэн жилээр эзгүй байсан болохоор Москвад аав нь үгүй байх тийм сайхан биш байсан ба. Ингэж баярлан хөөрөлдөж байтал ээжигээ орж ирснэг мэдэнгүй. Миний зовд баасан жаргал маяг фамилиа даваад өмөрөв. Ээжигээ орж ирэхэд хоёр хүн бүйдэн дээр дээшээ гарч хөвтөөд гутлынхаа усныгаар ханаа өршөвчөж ханам татсан зураг шичигнэн ханийн цагийн бүрш дөргөж байв. Их нь юунаас тэгж баясныг мэдээд ууралсан ч үгүй харин бүйдэн дээрээс судаад хийгээд дөнгөж дээлээ тайлаад усан дээрх тасан гэж унагаас үнгүй шууд дахтыг авч уншсан тул тасан хайж хүмсгийн дагн урсаж байлаа. Захтал хүнийг баялуулах буюу эсвэл гомдох ан мэдээчийн хэрэг чүг гэг хоёр хийг захтал уншихад тарайг нь анхаалтайгаа шүтэн байжээ. Нэгэл Тереза, моя фамилия Чудасар. Их нь өвж байснаа хүмсгөө зангидхоо чүггийг хоёр мөн хүмсгөө зангидлаа. Тэхнээ ээжигийн нэмсгэд баяртай тарсаж юм байна гэж итгэлээ. Тэгтэл лаач нь эрэхгүй ажлын дусах яагаад чгүй Москва руу явуулахгүй дээ гэж хэлээд захтыг шашаа тавив. Хуурдагсан чүггийг хоёр зарсан янзтай би биеэ харна. Захтал өйдгөртэй өйдгөрийг нь тайлж чадахгүй юм байжээ. Тэр хоёр өйдгөртэй өйдгөртэй нь арихгүй царайгаа бариалган ямар учраас ээжигийн энийн цогцлыг үлдэж шилтэн халаа. Аавч нь ирэхгүй харин бид бүгдээ зарчилж очихыг үлжээ. Гэж хэлсэн гэж хэлжээ. Их нь өвлөгөөний ялаа чүггийг хоёр бүдэн дээрээс харан болсоо. Миний зовд ихтур, моя фамилия дэгжигтур. Авч сарын хүн шүү. Зочилж ир гэдэг нь сайхан л хэрэг байна. Зочин болон гэдэг нь тормоид сууснаар бэлэг хэрэг биш шүү дээ гэж хэлээд санаа алдлаа. Тэлгүй явах уу гэж чөөх дэмжсэний. Нэг талаа бидний хүчлийн юм бол суугаад явъя гэв. Тэнийг юм ярих гэж тийшээ очиход чинь гал тэрэгэр 1000 км яваад цаашаа морин чаргаар 50 дундуур явна. Тэгэж явах замдаа чон байгаар уу орчиход маа. Энд чинь амаргүй л хэрэг дээ. Та хоёр өөртөө сайн бодож үзтээ гэж ихэн хэлв. Гой гой. Гэхдээ чүггийн хоёр харагдахгүйш болохгүй. 1000 км байхад 100 км ч явна гэж нэгэн зэрэг хэллээ. Энэ хоёрт айх юм алга. Тэд өчигдөрхөн хашаанд орсон айлын нохой чулуугаар шидэж хөөж гаргасан тэмх зөрөгтэй хүмүүс юм. Чүггийн хоёр гар хуруугаараа занган дэвхэрч цохрон их л одоо ярилцсад ихэнх хэр хоёрын яриаг сонсож чимээгүй хэлсэл суулаа.
Тэхний инээд алхчихлаа. Хоёр хүүгээ өргөөд бидэн дээр суулгав. Ихэн ийм тэгтлийг эртнээс хүсэж байсан боловч угийн наргац замтай хүн тул тэр хоёр хүүгээ сорих гэж зариуд тгийж хэлжээ. Миний зовут Бүтэмэр, моя фамилия Жүдэрсэр. Тэдний их явгачлаа бэртэхээр 1-7 хоног боллоо. Чүк гэж хэлсэн цагийг зүгээр өнгөрсөнгүй. Чүк болны бодлоор өөрөө чинжаал бодох гэж авчээ гэх гүлгэр мод олж аваад өдөрт нь хадаас шааж жад хийж авсан юм маш бүх бод бөгөөд хэрэв баагын ялсан ямар нэг зүйлээр нүхлээ тэр нөхөр нь энэ жадаараа баагын зүрх рүү шаавал баагаа дороод өгч байгаад бүх бэлтгэл ажил дуусаж ачаа бараагаа болсож эхлэв. Булгаж өрхөөс болгоомжилж хаалган даваад давхар тууж хийв. Булган өрчгөөс сэргээж хоолны шүгэнд байсан талх тариа гурил бодааны өмсөнд тус нэг тэмүүлэн эхнээ маргааш орой галт эргэн цог билет авахаар буудал руу явв. Миний зовут мэжит мамаа фамилия Эдгин. Чүнгийн хоёрын хоронд хэрүүл махан гарчээ. Энэ хэрүүл махан ахдуу хоёрыг ийм хямдал түүх байсныг удаал мэдэж байсан бол яг ч ингэж хэлэхгүй байх байжээ. Чүнгийн хогшлоо хадгалах дөрвөлжин төмөр хайцсан цай, жихний оролтын мөнгөн цас, дээр нь танктай, нисэх онгоц буюу чиргийн дүрс зурагтай. Суманд надаг шувууны үүд хятадын элтэн хэрэгтэй хялгар бас бус ховор нэндийн эдгэл байдаг. Гэхдээ ийм хайцтай байхгүй, ер нь л амгацаар амьдна. Харин дуу сайхан дурдаг билээ. Чүүх өнөө түүний харагуулсан хайлттай авчирхаар байхад гээг өрөн дуудууд дуулж байв. Энэ үе шууд өгөрөгч орж ирээд ихэд ердөн цахилгаан шуртгийг чүүхэд өгчээ. Чүүх тэр цахилгаан мөрийг төмөр хайлттай руугаа гээг яагаад дуусахад болж байгаа хашигчаад байгааг үнэхээр өрөөрөө очив. Чүүх эхлээд юу хийж байгааг нь харах гэж шагаатай хамаг юмыг өндөр сандуу болгосон байхад уурын хүрч гараг салгамаж ихсэв. Цахилгааны голд нь нэг сандал тавьж арын дүрчлэгтэй жадаар цоож нуулсан сонин харагдаж байв. За энэ ч яах вэ? Гэтэл гайхт юм гээд ээжийн гутал байсан хатуур шаардлагын хайлтгийг бага болгоод чадаараа чанга чанга гатгах үед энэ хайлтлах чух дуйлан бүрээ октябрын баяраар авсан гурван том гой тэмдэг бас 46 мянга хадгалаж байсан. Гэхдээ чух бол гээхтэй адил эрдэм юм бөгөө өрхгүй харин афин гад хэрэглэх гэж нөөцлөн хэрэг ажээ. Чух фичүүлц болсон хайлтыг харамцаал гээгийн хавчаадыг булааж амтгуулж хаяв. Гэг хатлах шил дээрм бол чуугийн гараа төмөр хайлтыг булааж аваад цохон дээр гарав онгорхой сэтгэвчээр гадгаш шидчихв. Миний зовут Гамшиг, Майя Фамилия Нэмчар. Чуг цахилгаан мэдээ гэж тэмцэн дугаар чанга шараад малгашгүй гомдхон битэд байгаа гадааш гүйж гадаа. Гэг тусгай хэрэг болоо гэж мэдэмгэж чуугаа хэмлэхгүй. Хин ч үншиж үзээгүй цахилгаан мэдээ тэдний төмөр хайлтыг ирээ тусгав. Тэр төмөр хайлт нь гүн мөнгө шидэж ороод ортохоо бисэн юм уу? Эсвэл хүний санаа руу нүсгэн нэг нь ажиллаад явсан юм уу? Ямар ч бодол уншаагүй цахилгаан мэдээ тэдний хайлт нэг нь толдохгүй болжээ. Чүгкийг хойрс гэхдээ буцаж ороод удаан дууг дуугаас хасгаалаа. Тэр хоёр ихийн цан алдахгүй зөв тэд ороо илэрчээ. Чүг нь гэгээсээ бүтэнний насаар авахчаар идэвдэж хэвээд ийж мэдгүйж боломжтой модож өгдөж. Гэгээ энэ шиг цахилгаан мэдээ хоёр жилийн бүлий. Цахилгаан заагаад тэр өөр бүүлсэн бит гэж гэг худал хийж болохгүй худал хэлбэр ээж бүр өгдөг шүтээ гэж хэлэв. Бид ээж толох худал хийхгүй л дээ. Ээж цахилгаан мэдээ яасан бэ гэж хэлсэн. Ашиггүй бол хийхгүй гэрнүү дээ. Ер нь урд нь ороод яхан гэж бодлоо. За ямгүй худал хийж болохгүй харин чиний сайн юм хэлэх болоо. Чүг жилээ мэдэж жолоо гэж гэг талхан шүрв. Амбатар Апаяр. Энэ хоёрыг ингэж шийдэж байтал ээж нь орч ирлээ. Ихэнх гал тэрэгэнд сайхан цуудалд ултаж авсандаа баяртай ирсэн боловч хүүхдүүдийн хамт царайд нүд төртэй нүдэн үйлсэн шинжтэй байхыг тэр дараа мэдлээ. Ээж нь тасаал хэсрэх зураа. Та хоёр чинь намайг гэдэггүй юунаас болж зодолдоо вэ гэж асуув. Зодон болоогүй гэж чуг хариулв. Зодолдоогүй гэж гээд татлаа харин зодолдох шахаад тэр дараа болсон гэв. Тэгж болдог чинь зүгтээ дээ гэж ихэн дэмжив. Ихэн дээлээ тайлж өглөөд буйн дээр сууж хоёр хүүдээ нэг нь томхон хоёр жижигхэн хатуу ногоон билет үзүүл. Тэд удалгүй арай холоо идэж төтгөн мөнгөн болж гэрлиатраагаад унтцгаалаа. Харин ихэн өнөх цахилгаан мэдээний тухай юу ч мэдээгүй тул юу асуух үү? Тэд нар магаш нь ялцгаажээ. Гар тэрэг оройхон галсан учир чүүггийн хоёр явах замдаа цонхоор сонин юм юу ч харж чадгүй өнгөчээ. Гэгийн аман ангаа шүнсэржээ. Аадрын гэрд бутарсан боловч гэгийн шилээ аяах чичирж дэрдэн байсан шарж өгч ногоон харагдаад бас ээж нь гал тэрэгний дэрбэн бүүлэгдэн унтаж харагдана. Гэг вагоны цаг хэрэг угалтсан цонхоор Москвад байхдаа юу хараагүй асар том сарыг хараад энэ гал тэрэглав өндөр уулын дэгүүр явж байгаа байх энэ дээр цаг бүрхэд ойрхон юм байна гэж бодлоо.
ээжигээ татаж хэрэгэд үн хавхур. Ээж нь ухамж өгсөн бий. Харин жүржийн хаалтыг идгэж хэлв. Тэгт нь гэг баахан хүмцэндоо жүржнийг татсан авсан боловч нойр нь хөтгөрсөнгүй. Гэг чух их сэрэх гэж чангалаа. Чух уралсан дүр үзүүлээ. Тэгшгүй. Алтан гэрэл угаашаар хав. Тэгт нь гэг ихийг хутлаа омсоод хаалгаан болгон хамгил гарав. Хамгил нь урт нарийнхан ачаа. Вагоны ганцлын ханандас сууж байгаа тасгад тас гэж дууран өөрөө хөвгдөг бүртэй сандлаад байна. Энд бас 10 хаалга байх бөгөөд хаалга бүр нь алтан шар бариултай гэлэлтэн улаан мөнгөтэй ачаа. Гэг ихтэй нэг сандал дээр сууснаа дараах дараах төрлийн суулаар бараг бүх сандлыг нэг цагаас нь нөгөө цагийг нь сууж өглөө. Гэтэл вагоны үйлчлэгч илүү байсаар орж ирэв. Хүмүүсийг унтаж яхад сандал талнаас дуугаргаад яадаг яасан сонио хөөхөд вэ чи гэж гээх хэвчлэн. Тэр хүний ямагч гээ өрөө рүүгээ очиж хаалгаа арай чараа онголов. Тэгээд ихийгэл хэрэггүй хэвчээ хаалгаа аяархан хааж зөөлөн орондоо орчээ. Харин бүдүүн чуулган бүх орой ажлан унтаж байгаад гээ цаашлах гээд чанга гэгчэн шаагаад атлаа. Тэгтэлч нилээд айгүй хэрэг үүсэж ирлээ. Цайвар шаар царайтай дугарах толгойтой чуугийнхан оронд сахалтай үл таних том хүн уурлаж харснаа. Хин намайг дэлхээд байна гэж ширүүхэн хэлсэн. Гээгч хасгаж орхов. Зорчигдсан цэцэд сэрээд тал бүрээ сандран болцоод гэрлээ асав. Өрөөгөө олохгүй амдуурч орчхоод айжуулж байгаа гээгийг хацгаалаа. Бүх хүмүүс юу болсны тэр дөрхнөө мэдээд инээлцгээв. Сахалтай хаалхан сэрээд өмнө тамцаа өмсөд гээгийг сан нь оруулж өглөө. Гээг хүнжилдөө орж сургаад чимээгүй болов. Вагон ганхаж салих шуугаа. Урд нь юу зээгүй томлоод чичирт байгаа шилэн аяа цагаан бүтээлэг дээрх улбар шаржуулж хүүхийн хөвгөлснийг охин мдээгүй зүүдлэн ийм зэрэгт байгаа хийх нүрэг бүдэг хөнгөөр гэрэлтүүлсэн байлаа гэж дорхно чичгчээ. Эдэн ба бодмо. Бас тэгээд вагон бүгдээ амилж, бачимцан дуу дугуй бүхнээ сонсож, игнэн хөвгөлсөн вагоны өр урт цува ингэж өөрөмсгүүртэй ярилцсан гэв. Эхнийх нь урагшаа нөхөр минь зам хол. Илчилгээ бол өмнө ч юм бэ. Удаахан үүрийн туяа гин гизэл урд цува сайтар гэрэлтүүл. Дараах нь гал бодор. Дохио хайнгын дугуй эргэл дон зүгт дотлог. Дөрөвдөх нь тэнхэр уул хүрсэн хайнар тэглийн яриагаад тамиг гэргэх. Чихтэн зүуд гэг бас зүүдлөө. Гэг гэрхэд дугуйнууд нь ярьж хөөрсөн ч юмгүй вагоны шаландоо ток ток гэсээр явж байлаа. Миний завод оюунгийн Мая фамилийн алтан гэрэл. Санхын зоогоор нарийн гэрэл нэгт болно. Чүг орд ирээ хураад нүр гараа угаамах залим авч идэв. Эхний нүх сахалтай цэргийн зарахтай хам онгорхой хаалганы цан цугаад гэгийн өнгөшин сүмний тухай ярилцаж хөөрөлдөн. Чүг цэргийн хүний бэлтгэсэн шарга байлаа хонгоо үзүүртний хэсэг харандаа гэгэд үзүүлж гарах болно. Гэвч гэг бол эд агуулсан натаахаа чөндөггүй хөхөд. Ер нь л нэг алсгануур амтна л даа. Гэг өнгөшин шин хүний өрөөнд орсон нь яа гэвэ харин өмдөө хаан тавьсан одоо санахгүй бэ. Тийм боловч гэг дүүсээ хаан дуулдаг хөхөд. Гэг бас нүр гараагаад ээлтэйгээ мэдлээ цонхны хүүстэн шилэн тухаан ааж. Ямар их сонин газар орон бэ? Эндхийн хүмүүс яаж ярьж сүрдэг? Юу хийж байгааг нь хад шивжээ. Энэ үед чуг вагоны нэгэн өрөөнөөс нөгөө өрөө дамжаа жачиж жачиждтэй танилцсан янз бүрийн юм цуглуулна. Зарим нь резенэн мөглөө хадаас олх шиг мэл хүртэл сүрнэ. Миний л ав батарт нь Майя фамилиа зүтгэлсэр. Энэ үед гээг бага бас зүйлийг харж амжжээ. Ойд нэгэн модон байшин байна. Том гихчийн эсхийн удал дан цамцтай муур тэрвсэн нэгэн хүүхэд гарч ирээд муура шатны дэрэлдэх цас руу шидгэд тэр муур зөөлөн цасан дээгүүр юу хавгүй паацгын юм. Муура яагаад ингэ шидэж байгаа сонин байлаа. Бодол ширийн гэрэл юм гайшин л да. Гэтэл ихшин зур байшин хүүхэд муур хатгаа гэж тал үйл үрийн газар үзэгдэв. Цалан цагаан талд улаан гэндан гал хар утаа ба гэж шар гэрэл цацрана. Энэ лавууд чухам юу гэж үйлдвэрлэх нь маш сонирхолтой байв. Манайны дэргэд тахтай харуул зогсож байв. Тэр манаа ч моош том бийтэй барьсан үн дом дэр шиг санагдана. Энэ лавуудаар ороод үжих юм лөө. Цаашаа явж байтал мод бүжиг хийж өгсөйг санагдана. Замын ойр байсан мод нь маш гулан жирэлцэн өнгөрч холынх нь арай удаан хөдөлж байсан цалан гол арчсан шиг санагдана. Цугийн өрөөндийн хоттой бутаж ирэхэд хоёулаа хамт ямыг нь сонирхов. Замд том саруул мөртөө гайлдаж байлаа. Тийм газар гал тэр зуу зуугаараа айлж явах шиг уухж зогсох юм. Бас жижигхэн өртөгөөж харагдана. Тийм жижигхэн гэх юм Москвад манай байшингийн болон байгаа мохолгаалч дөнгөй санагдана. Төмөрийн хөдөр, чулуун нүрс, зозоо нараа вагоны тал шиг том том гойлон ачин цугаанууд зүг зүгөрч байлаа. Амар санаа улам баяа. Тэр жимсээр өгөөр ачин цугаа гүйдэж ашлаа. Энэ цугааны толгой нь өдөнч муутай, бас амдан арих нь гонгосон муутай. Гэтэл нэг шар мөн. Энэ цугааны машин жиргэх харна
том гатар нь гүйцэж байна уу гэж бодсон мэт. Төмөр замын нэг зүйл дээр автом хоёр гатар нь бүр бүр зэрсэн төгсөл бай. Резендер хөгжин зэрсэгч цанхны хэсгүй сүрдэн аргагүй хаа. Улаан цэргүүд төгсөлтэй бүр ингээд дэгцэн цогсож бэлэгэ баг баг хэлэн гараад дулааж байна. Сахуун дэлдээ нэг хүн хоёр гатар нь дээр гэж юм бодон дугуйж өгсөн. Чүүгээ хоёр энэ лав дараа хүн байна. Энэ хүн араа шинэ уулт яшин тал байдлах тушаал ихийг бүлийн зогсож байгаа байх гэж бодчих юм. Эднэр цандэр олон юм үзэж харжээ. Банлан харуулттай нь үй үл шуурх зайж вагааны цонхыг цаарч цааж харахгүй нь. Явсаар нэг өглөө гал дээр мөн жижигхэн үстөндөр гүйчээлээ. Ээ чин чүүгээ хоёр угаалгаа цэгийн хүн очихыг нь гал дээр яваа төлөө.